За усны хурлын дарга эрхэм гишүүд та бүхэн төглөөний минь төргийе. Ингээд үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээс үндэслэл болон тогтоох хэсгийг танилцуулъя. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дүгнэлт 2021 оны 4-р сарын 16-ны өдөр дугаар 02. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 1-ийн 2-р заалта, 5-р зүйлийн 4, 5-р зүйлийн 6, 26-р зүйлийн 2-р хэсгийн хэсэг үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөнх маргааныг хэн шийдвэрлсэн тухай. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дунд судлалын хуралдааныг үндсэн хуулийн цэцийн гишүүн Дээ Одбаяр даргалж, үндсэн хуулийн цэцийн гишүүн Дээ Солонгоо, Гэ Туулхүү, Гэ Баясгалан, Жэ Эрдэнэбудлын нарын бүрэлдэхүүнтэй нарийн бичгийн даргаар Гэ Баяр жаргалтыг оролцуулан үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхимд нээлттэй хийвээ. Үндсэн хуулийн цэцийн дунд судлалын хуралдаанд эргэн тэ үр цайх, дээ үр цайх, тэ дурч ханд, о мөнх сайхан нар болон Монгол Улсын их хурлын итгэмжлэгцэн төлөөлөгч, Улсын их хурлын гишүүн энэ их болд оролцов. Үндсэн хуулийн цэцийн дунд судлалын хуралдаанаар Монгол Улсын их хурлаас 2020 оны 12-р сарын 24-ний өдөр баталсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 1-ийн 2-р заалт, 5-р зүйлийн 4-р хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 30-р зүйлийн 2, 70-р зүйлийн 1-р хэсэг эсгийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг, мөн зүйлийн 5-р зүйлийн 6-р хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-р хэсгийн холбогдох заалтыг, мөн хуулийн 26-р зүйлийн 2-р хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 19-р зүйлийн 1, 30-р зүйлийн 2, 70-р зүйлийн 1-р хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчсөн хэсэг тухайн маргааныг энэ хэлэлцвэ. За үндэслэл 1-д Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөлд иргэдийн саналыг тусгах зорилгоор Монгол Улсын их хурлын 2017 оны 39-р тогтоолоор Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар ард түмний оролцоог хангах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулж Улсын их хурлын даргын 2017 оны 107-р захирамжаар олон нийтийн санал авах хэлцүүлгийг улсын хэмжээнд явуулсан байх бөгөөд энэ хүрээнд Улсын их хурлын тамгийн газар 2017 оны 7-р сараас мөн оны 12-р сард 21 аймаг нийслэлийн хэмжээнд 68 удаагийн бүсчилсэн хилэлцүүлэг зохион байгуулж Улсын хэмжээнд нийт 327,375 иргэнээс 5,584,832 нэгж санал хүлээ авч нийтэд мэдээлжээ. Улмаар 2019 оны 11-р сарын 14-ний өдөр Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг Улсын их хурал баталж Монгол Улсад улс төр хууль зүйн шинэ нөхцөл тогтоосон байна. Энэхүү нэмэлт өөрчлөлт хууль тогтоогчдын хүсэл зоригоос гадна ард нийтийн хүсэл зоригийг илэрхийлсэн гэж үзэхээр байна. 2. Монгол Улсын их хурал 2019 оны 11-р сарын 14-ний өдөр Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-р хэсгийн ерөнхийлөгчөөр 45 нас хүрсэн, сүүлийн 5-аас доош хүч хилэх орондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэнийг 4 жилийн хугацаагаар сонгоно гэсэн зохицуулалтыг ерөнхийлөгчөөр 50 нас хүрсэн, сүүлийн 5-аас доош хүч хилэх орондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно гэж өөрчлөлт найруулж Тус хуулийн 31-р зүйлийн 7-р хэсгийн ерөнхийлөгчийг зөвхөн нэг удаа удирдуулан сонгож болно гэсэн заалтыг хүчингүй болсон тооцжээ. 3. Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 6-р зүйл зааснаар Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг 2020 оны 5-р сарын 25-ны 12 цагаас эхлэн улс орон даяар дагаж мөрдөхөд хөлжилжээ. Харин Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуульд дээр дурдсан 30-р зүйлийн 2-р хэсэг тусгай журам үйлчлэх талаар зохицуулалт тусгагдаагүй байна. Хууль буцаа хэрэглэх зарчим нь үндсэн хуулийн хэм хэмжээний үйлчлэлд хамаардаггүй тул холбогдох зохицуулалтын талаар дагаж мөрдөх тусгай журам тогтоогоогүй нөхцөлд үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нь хүчин төгөлдөр болмоц шууд үйлчилнэ. Тодорхойлбол Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон түүнийг дагаж мөрдөх харилцааг зохицуулсан хуулийн ас үзэхэд Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшигчид тавьсан шалгуур хязгаарлалт нь тус нэмэлт өөрчлөлт хүчин төгөлдөр болсон хугацаанаас нэгэн зэрэг үйлчлэхээр байна. 4. Улсын хурлаас
2020 оны 12 дугаар сарын 24-ний өдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг батлахдаа уг хуульд ерөнхийлөгчөөр зөвхөн нэг удаа сонгох үндсэн хуулиа тавьсан нийтлэг шаардлагыг тусгалгүй орхигдуулж, өмнө нь ерөнхийлөгчөөр сонгогдсон иргэн Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт мөрдөгдөж эхэлсэн буюу 2020 оны 5 дугаар сарын 25-ний өдрөөс зохион байгуулагдах ерөнхийлөгчийн сонгуульд дахин нэрээ дэвшүүлэх эрх нээлттэй эсхийг тодорхой хуульчлаагүйгээс эрхцүүлэн тодорхой байх зарчим, хүний эрх хэрэгчлэлээр хангах, хууль зүйн баталгаа алдагдах нөхцөл бүрдэж маргаантай байдал үүсгэсэн байна. Тухайлбал, Монгол Улсын сонгуулийн ерөнхий хороноос ирүүлсэн 2021 оны 1/68 дугаар албан бичигт нэр дэвшигч нь Монгол Улсын үндсэн хууль заасан шаардлагад нийцэхгүй эсэх асуудлаар ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд яривчлсан зохицуултыг тусгаагүй нь хуулийг нэгвэр хэрэгжүүлэхэд болон сонгуулийг зохион байгуулахад хүндрэл үүсэх нөхцөлийг бүрдүүлж байна гэжээ. Түүнчлэн маргааныг шалах явцад цугларсан баримт, холбогдох судалгаа, үндсэн хуулийн болон сонгуулийн эрхцүүлэн онол номлог, үндсэн хуулийн шүүхүүдийн туршлагаас үзэхэд төрийн тэргүүний бүрэн эрхийн хугацаа болон сонгогдох давтамжийг хязгаарласан хуулийн зохицуулалт тухайн улсын үндсэн хууль нийцж байгаа эсхийг үндсэн хуулийн шүүх эсвэл түүнтэй адилдах шүүхээр хянан шийдвэрлэдэг жишээ түгээмэл байна. 5. Монгол Улсын их хурлаас үндсэн хуулийн цэцэд ирүүлсэн тайлбарт 2019 оны 6 дугаар сарын 06-ны өдөр Улсын их хурлын нэр бүхий гишүүд Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төслийн хам өргөн мэдүүлсэн. Уг нэмэлт өөрчлөлтийн төслийн үзэл баримтлалд ерөнхийлөгчийн эрхцүүлэн байдлыг парламентын засаглалтаа Улсын жижиг нийцүүлэн зарим өөрчлөлт хязгаарлалтыг үндсэн хууль тусах шаардлагатай гэдгийг дурджээ. Үүний дагуу Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн төслийн 3 дугаар зүйлийн 4 дахь залтад 30 дугаар зүйлийн 2 дахь хэсгийг ерөнхийлөгчээр 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно гэж өөрчлөлт найруулхаа. Мөн Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төсөлд 2 дугаар зүйл Монгол Улсын үндсэн хуулийн 30 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт оруулсан нэмэлт өөрчлөлтийг 2025 онд болох ерөнхийлөгчийн ээлжид сонгуулиас эхлэн дагаж мөрднө гэж томьёолсон заалтууд тус тус тусгагдсан байна. Харин хилцүүлгийн явцад үндсэн хуулийн 30 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт оруулсан нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөх хугацаа 2020 оны 5 дугаар сарын 25-ны өдөр байхаар санал гарсныг Улсын хурлын нийт гишүүний 3/2 саналаар дэмжсэн болно гэжээ. За уг тайлбараас үзэхэд хууль тогтоогч ерөнхийлөгчийн эрхцүүлэн байдлыг парламентын засаглалтаа Улсын жишиг нийцүүлэн зарим өөрчлөлт хязгаарлалтыг үндсэн хууль тусах шаардлагын хүрээнд дээр дурдсан 30 дугаар зүйлийн 2 дахь хэсгийг өөрчлөлт найруулж холбогдох хязгаарлалтыг тогтоосон байх бөгөөд тухайн хязгаарлалтын үйлчлэх хугацаа тусгаалan тогтоохоор төсөл тусгасан байсныг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэгэн адил буюу нийтлэг байдлаар үйлчлэхээр тогтоосон байна. Дээр хүнцлийн дагуу баталсан Монгол Улсын үндсэн хуулийн 30 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн зөвхөн нэг удаа сонгоно гэсэн заалт мөн энэ хүрээнд тус хуулийн 31-р зүйлийн 7 дахь хэсгийг хүчингүй болсон тооцсон агуулгын хувьд урд өмнө ерөнхийлөгчээр сонгогдсон ажилласан болон ажиллаж байгаа иргэн дахин ерөнхийлөгчөд нэр дэвшихгүй байх утгыг илэрхийлж байна. 6. Арчилсан үндсэн хуульд улсад ямар ч тохиолдолд ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаанд тодорхой хязгаар байх ёстой бөгөөд тухайн албан тушаалд дахин сонгогдоход хязгаарлалт тогтоох нь хүний эрхэд тэр дундаа улс төрийн эрхэд үл хамаарах юм аа. Учир нь дахин сонгогдох асуудал бол өмнө сонгогдох эрхээ эдэлсэн эдгээдэд хамаарах бөгөөд уг эрхээ эдэлсэнд тооцогдох нь үндсэн хуулийн болон сонгуулийн эрхцүүд нэгэнт тогтсон олон улсын нийтлэг жишээ юм аа. 7. Монгол Улсын их хурлаас 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 1-2 дахь заалтад нэр дэвшигч гэж 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын үндсэн хууль болон энэ хууль заасны дагуу Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшин бүртгүүлж нэр дэвшигчийн өмнөх авсан Монгол Улсын уугуул иргэнийг ойлгохоор зааж мөн хуулийн 5 дугаар зүйлийн 4-т хэсэгт 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын үндсэн хууль энэ хууль заасан бусад шаардлагыг хангасан Монгол Улсын уугуул иргэн ерөнхийлөгчээр сонгогдох хэрэгтэй байхад хуульчилжээ. Мөн тус зүйлийн 26 дугаар зүйлийн 2-р хэсгийн зохицуулалтаар
эр дэвшигчд тавих тусгай шаардлагыг тодорхойлсон бөгөөд уг хэсгийн 26-гийн 2-1 нэгээс 26-гийн 2-3 дахь залтад банк бусад хуулийн этгээд иргэнд шүүхийн шийдвэрээр тогтоогдсон төлбөл зохих зээл, барьцаа болон батлан даалтын үр төлбөргүй байх, татварын хугацаа хэтэрсэн үр төлбөргүй байх, аль нэг компани 51 ба түүнээс дээш хувийн хувьцаа эзэмшдэг бол тухайн компани албан татварын хугацаа хэтэрсэн үргүй байх, сэтгцэн юмгүй байх гэсэн 3 шаардлагыг тогтоосон байна. Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн ерөнхийлөгчид нэр дэвшигчид тавигдах нийтлэг болон тусгай шаардлагыг тодорхойлсон дээр дурдсан зохицуултын агуулгаас үзэхэд Монгол Улсын үндсэн хуулийн 30-р зүйлийн 2 дахь хэсэг заасан Монгол Улсын ерөнхийлөгчид тавигдах нийтлэг шалгуур шаардлагыг бүрэн зааж нэг мөр тодорхой тусгаагүй байна. Тодорхойлбол Монгол Улсын үндсэн хуулийн 30-р зүйлийн 2 дахь хэсгийн зохицуултаар тогтоосон 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын иргэн байх гэсэн нийтлэг шаардлагыг дээр хуулийн 3-р зүйлийн 1-2 дахь заалт 5-р зүйлийн 4-р хэсэгт тусгасан боловч зөвхөн нэг удаа сонгох буюу урд нь ерөнхийлөгчээр сонгогдсон ажиллаагүй байх хязгаарлалтыг тус хуулийн дээрх заалтуудад тодорхой тусгаагүй байна. Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох зохицуултын агуулгыг уг хуульд бүрэн тусгаагүй улмаас дээрх шаардлагыг хангасан иргэнийг нэр дэвшүүлэх үйлчлэн боломж бүрдүүлэхгүй болох улмаар эргэцэн тодорхой бус хидэлтэй байдлыг үүсгэж үндсэн хуулиар баталгаажсан ардчилсан ёс, шударга ёс, эрхчлөө тэгш байдал, үндэсний өвн мэдлийг хангах хууль дээдлэх зарчим зөрчих үндслийг бүрдүүлсэн байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийг хилдсэн баталсан Улсын хурлын чуулганы хуралдааны дэлгэрэнгүй тэмдэглэлтэй танилцахад үндсэн тодорхой бус байдал үүсгэхэр байгаа талаар Улсын хурлын нийт бүхий гишүүдээс санал гаргаж байсныг тэмдэглэх нь зүйтэй байна. 8. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газраас ирүүлсэн тайлбарт тэмдэглэсэн үндсэн хуулийн цэцийн 1997 онд хянан шийдвэрлсэн маргаан агуулга, маргаан бүхий эрхцүүн акт, маргаж талуудын хувьд аль хэдийн иргэдийн мэдээллийн дагуу үүссэн энэхүү маргаанаас өөр байна. Тодорхойлбол Монгол Улсын үндсэн хуулийн цэц 1997 оны 4-р сарын 23-ны өдөр сонгуулийн ерөнхий хорооны П. Очирбатыг Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшигчээр бүртгэж үнэмлэх олгох тухай 1997 оны 3-р сарын 27-ны өдрийн 03-р тогтоол үндсэн хуулийн 31-р зүйлийн 7-р хэсгийг буюу ерөнхийлөгчийг зөвхөн нэг удаа удирдан сонгож болно гэж заасныг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрлэж 03-р дүгнэлт гарчээ. Уг маргааны гол агуулга нь П. Очирбат 1990 оны 9-р сарын 3-ны өдөр Ардын хурлаас бүгд найрамд Монгол Ард Улсын ерөнхийлөгчээр сонгогдсон нь Монгол Улсын үндсэн хууль 1992 онд тийм ээ сонгогдсон нь 92 онд одоо үндсэн хуульд заасан ерөнхийлөгчээр сонгогдсон тооцогдох хэсэг асуудал байсан бөгөөд Улсалмагийн Очирбат 1990 оны 9-р сарын 3-ны өдөр Ардын хурлаас Өднөөс Монгол Ард Улсын ерөнхийлөгчээр сонгогдсоны үндсэн хуулийн дагуу нийт ард түмнээс Монгол Улсын ерөнхийлөгчээр сонгогдсон гэж үзэхгүй. Харин 1993 онд Монгол Улсын ерөнхийлөгчээр нэг удаа сонгогдсон байх тул дахин 1997 онд улирн сонгогдох хэрэг нь ээлттэй байна гэж үзээд сонгуулийн ерөнхий хорооны уг тогтоолыг үндсэн хуулийн 31-р зүйлийн 7-р хэсгийг зөрчөөгүй байна гэж дүгнэсэн байна. Өөрөөр хэлбэл тухайн үед ерөнхийлөгч асан Улсмагийн Очирбатыг шинэ үндсэн хуулийн дагуу Монгол Улсын ерөнхийлөгчөөр нэг удаа сонгогдцоход байгааг тогтоожээ. Иймд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 3-1-2 дахь заалт, үндсэн зүйлийн 5-4 дахь хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн ардчилсан ёс, шударга ёс, эрхчлөө тэгш байдал, үндэсний нэгдлийг хангах хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. 30-р зүйлийн 2-р хэсгийн ерөнхийлөгчөөр 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэний 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно. 70-р зүйлийн 1-р хэсгийн үндсэн хуульд хууль бүрнээ нийцсэн байвал зохино гэсэн заалтыг тус тус зөрчсөн байна. Харин иргэн Гэ Батагийн мэдээллийн шаардлага тусгасан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 5-р зүйлийн 6-р хэсгийн Монгол Улсын иргэний сонгох сонгох эрхийг хууль бусаар хязгаарлах, сонгогчдоо саналаа чөлөөтэй илэрхийлэхэд хөндлөнгөс нөлөөлөх, саад учруулахыг хориглон гэсэн зүйл алтна.
эдийн үндсэн хуулиар баталгаажсан сонгох сонгогд хэрхий хангах чиглэсэн аюулгатай байх бөгөөд Монгол Улсын үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-р хэсэгтээ шууд хамаарлах байна. Мөн мэдээлэл гаргагчдээ үр цайх, тэд урч ханд ом үг сайхан нарын мэдээлэл дурдсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 26-р зүйлийн 2-р хэсгийн зохицуулалтаар нэр дэвшигчид тавих тусгай шаардлагыг тодорхойлоод хуульд заасан нийтлэг шаардлагыг мөн баримтлахыг татгатхан заасан байна. Ёс түүнчлэн хууль тогтоомжийн тухай хуулийн 29-р зүйлийн 1-7-р заалтад хуулийн төслийн агуулга нь бусад хуулийн заалтыг давхардуулан заахгүйгээр шаардлагатай болов түүнийг иш татах энэ тохиолдолд ишлэлийг тодорхой хийж хуулийн нэр болон хэвлэн нийтэлсэн аль бие усны их сурвалжийг бүрэн хүч заасан байх нийтлэг шаардлага хангасан байна гэд мөн хуулийн 32-р зүйлд уг ишлэлийг эрхэн хэрэглэх талаарх зохицуултыг яривчлан тусгажээ. Гэтэл Монгол Улсын үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-р хэсгийн холбогдох зохицуулалтыг Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг батлахтаа мөн хуулийн 3-р зүйлийн 1-2-р заалт 5-р зүйлийн 4-р хэсэгт давхардуулан зааж шаардлагатай тохиолдолд түүнийг иш татах хуулийн нийтлэг шаардлагыг хангаагүйгээс хууль хоорондын зөрчлийг бий болгож хууль дээдлэх зарчмыг зөрчих нөхцөлийг бүрдүүлсэн байгааг тэмдэглэе. Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 1-р хэсэг, мөн зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, үндсэн хуулийн цэцэг маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31, 32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол Улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Улсын хурлаас 2020 оны 12-р сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 1-2-р заалт 5-р зүйлийн 4-р хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэгт ардчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний эм нэгдлийг хангах хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. 30-р зүйлийн 2-р хэсэгт ерөнхийлөгчээр 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно. 70-р зүйлийн 1-р хэсэгт үндсэн хуульд хууль бүрнээ нийцсэн байвал зохино гэж заасныг зөрчсөн байна. 2. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 5-р зүйлийн 6-р хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-р хэсгийг мөн хуулийн 26-р зүйлийн 2-р хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 19-р зүйлийн 1, 30-р зүйлийн 2, 70-р зүйлийн 1-р хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчөөг байна. 3. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 1-2-р заалтын 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан уугуул мөн зүйлийн 5-р мөн хуулийн 5-р зүйлийн 4-р хэсгийн 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жил эх орондоо байнга оршин суусан уугуул гэсэн заалтыг үндсэн хуулийн цэцэд маргаан хэмнэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2021 оны 4-р сарын 16-ны өдрөөс эхлэн тус тус төтгөл зүйлсүүг ээ. 4. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлэн авсан өдрөөс хойш 15 өдрийн дотор хилэлцэж хариу эрвүүлэхийг Улсын хурлд уламжилсуга. Даргалагч Дээ Одбаяр, гишүүд Дээ Солонго, Гээ Туулхүү, Гээ Баясгалан, Жээ Эрдэнэбол. За анхаарлаа хандуулсанд баярлалаа. За одоо цэцгийн дүгнэлтийн талаар хуульзсан